Нэгдүгээр, гэрэл зурагчны хувиар хэлэхээр хүмүүс намайг аймаар их буруу байдаг. Яг тэгэхээр би нөгөө нүд зураг авдаг. Тэ, тэгээ хөрөг зураг авдаг. Тэгвэл нөгөө ингээд нүд зураг авдаг гэд тэгэнгүүт оо энэ ингээд тэр охидуудтайгаа ингээд янз янзуулдаг байх гэж хүмүүс ихэнх нь их тэгж боддог юм шиг байлээ. Яг одоо бас ингээд нөгөө урлаг гэдэг талаас нь хараад тэр хүмүүсийн ойлгомж харьцангуй тэгж ойлгодог хүмүүсийн тоо харьцангуй цөөрчихсөн болов уу гэж боддог. Ер нь тэгж боддог. Тэр завшааныг ашиглаад одоо тэр моделиудыг одоо жишээ нь ингээ хуучин найз залуу ч юм уу, үерхэж байгаа найз залуу ч юм уу тэгээ тэр 18-тай, 25-тай янз янзын насны хүүхдүүд. Тэгээ зураг авахуулж байгаа найз бүсгүйгээ те над дээр ирээд зураг авахуулж байгаа тэднийг хардаад байхаар би гайхаад идэх байхгүй те. Зүгээр надтай тэгээ хардж байгаа залуучуудын үед би зүгээр нээрээ хэдий гэж бод. Намайг үүдэнд татаад байгаа байхгүй.